Орой мэндийн үргэлж үзэгчтэй MBC News мэдээлэл хөтөлбөрийн шинэ 7-ны даваа гаргийн дугаар эхэлж байна. Мэдээлэл нь овчхон анхаарлаа хандуулно. Улаан сумын хэмжээнд Чандуунс компани харьяанд 13 хүдэг үйл ажиллагаа явуулж байна. Улаан политехник коллежийн оюутны тэтгэлэг болох 70,000 төгрөгийг 3-р сарын сүүлээр олгогдож эхэлнэ. Хүүхд гэр бүлийн хөгжлийн хилцээс урлагийн наадмыг дөрвөн төрлөөр зохион байгууллаа. Эрүүл мэндийн газраас олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан цэврэ гарт чөлөөт цаг үйл ажиллагааг явууллаа. Мал дагвал амт устно. Эдгээр улмаст мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа нуулна. Манай телевизийн болжины бүшгүй нэвтрүүлэгт Уус Палазагийн дэргэдэх худаг цагийн хуваарийн дагуу ажиллахгүй орчин тойрондоо хог хаягдлыг ихтэй байна гэсэн иргэдийн гомдлэрсний дагуу бид бүхэн Чандуун Хүнс компаниас очиж холбогдох мэдээлэлтнээс тодруллаа. Хүнамиг чанарын шаарлагаанхсан үндний усаар хүрлцээтэй хангахаас удал дэлхийн нийтийн болон бүс нутаг улс орнуудын тулгумц асуулын нэг болсоор байна. Улаанбаатарт үйл ажиллагаа явуулж байгаа хувийн болоод хувьсгалын худгууд хэр стандартын шанарын шаардлага хангасан газар эрүүл аюулгүй орчноос үндний усыг өгч байна гэдэг нь эргэлзээтэй хэвэрлэнэ. Улаан сумын хэмжээнд Чандуунс компани харьяаны 13 худаг үйл ажиллагаа явуулдаг байна. Тус компани зарим худгууд цагийн хуваарийн дагуу ажилддаггүй гэх мэдээлэл иргэдээс байнга ирдэг. Үүнийг Чандуунс компани захирал ийхүү тайлбарлаж байна. Улаан гомын гэр хорооллын багуудад хуучин болвол баг болгоны нэг хүдэг байсан. Нэгээс хуйч хүдэг байсан. Тэгээд сүүлийн үед бол гэр хороолол хувийн иргэд маш их хувийн эзэмшлийн хүдэг гаргадаг болсон. За одоогор манай харьяа нэг 12-3 хүдэг байна. За барилгын хороо нэг хүдэг байж байгаа. За үйлчлэгээний хороо гэдэг энэ хуучин шин зүүн төвөөс дээшээ бол нэг хүдэг, тэр нь доотлолт ингээд хоёр хүдэг байж байна. За тэгээд найрамдлын хорой гэдэг хуучин хөрлийн үйлдвэрийн доот бол ажилчны хорой бол хоёр хүдэг байна. За үйл ажиллагааны хэв кивийн хаалтын дунд хорой бол хүдэг байна. Чандан нэг хүдэг байж. Тэврэ хороонд хүдэг байж. Ингээд нэг 12-3 орчим хүдэг байна. Тэр хүдгүүд маань бас бид нар өнгөрсөн жил цагийн хуваар аялах журмыг нь бол тусгаадан гаргаж өгсөн. За тэгээд тухайн иргэнд хороололд амьдарч байгаа иргэдээс нь аюулгүй иргэдээс одоо энд хүдгэнд аялж өгөөч гэдэг хүсэлтэй байд. Хүдг эзэмшүүлээд төрөөсөн гэрээ байгуулалт өгч байгаа л даа. Тэгээд өглөө нэг 9 цагаас 12 цаг хүртэл, тэгээд 12 цагийн цагаар амраад орой өвлийн нөхцөлт нэг 5 цаг хүртэл, 6 цаг хүртэл, зуны нөхцөлт нэг 8-9 цаг хүртэл аялахад тийм хуваар гаргацсан хуваартай байгаа. Тэгээд тэр борлуулалт бас нэг хүндрэлтэй байдаг. Борлуулалтад орлого байдаггүй. Нэг хүдгэндээр хүн сар ажиллаад нэг 10-15 мянган төгрөгийн урлаг ороод өдөржин зогсоод тийм орлого орохт хэдий. Тэгэхээр ч тэр хүн бас одоо амьдрал ахуйгаа бүтэн бараа тэр хүдгэндээр аялаад одоо усаа борлуулаад зогсхийн борлуулахын тулд одоо өдөржин тэг зогсож байна л дээ. Тэгэхээр энэ бас одоо ягаад гэхээр хажуу талд нь хүдэг байдаг гэдэг. Тэр хажуу талаас хүдгээс усаа авдаг. За зарим нэг өдөртөө одоо айлууд яг одоо нийт таачхын чиглийн одоо энэ стандартын шаардлага хангасан хүдэг ус амна гэдэг байнгын үс тийм иргэд байж байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн ус эхлээд бид нар бас хүдгүүдийнхээ усудаа бас энэ талаар бас мэдээлэл өгсөн байж байгаа. Одоо таны хариулт өгөх хүдгүүдүүд яг хэдэн метр бүнээс татж авч байгаа вэ? Стандартын шаардлага хангасан байж байна. Манайх энэ хүдгүүд чирээс стандарт шаардлага 30 метр л байгаа шүү дээ. Улаан гомд одоо гүний цэвэрс бол 30 метрээс л татж ууж байгаа. Тэгээ дандаа 30 метрээс доош дээш хэрэгсэн, доош хэрэгсэн гүнтэй хүдгүүд эндээс л авч ялж байгаа. А тэр хувийн хүдгүүд нь хэдэн метр байдгийг бид нар мэдэх юм. Тэр мөрлийн хэлтийн гадаас бас шалгаж үздэг гэсэн. Тэр бас мэдж байгаа юм. Манай телевизийн болжины бүшгэн нэвтрүүлэгт удаа дараа Уус Палазагийн дэргэдэх худаг ажиллахгүй байна гэсэн гомдлыг тентхийн оршин суугчид ирүүлсэн байдаг. Энэхүү гомдлын мөрөөр холбогдох байгууллага болон оршин суугчдаар тодруулж газар дээрээс нь бид мэдээллийг бэлтгэсэн юм а. Бидний очиход худаг ажилладаг гэх ямарч ул мөр байсангүй оршин суугчдаас асуухад цагаан сарын баяраас хойш 2 удаа ажилласан гэж өгсөн юм а. Яг цагаан үеийн хадгаа ажиллаж чинь энэ үйл ер нь хэр ажил? Энэ үйл ер нь ажиллаа гэсэн. Сүйдний зургтэр нь хэлжсэн ажиллал гэдэг. Гэсэн тэрний дараахны 2-ний өдөр ажиллаж байгаа л бас байхгүй лч. Иргэдийн зүгээс ямар нэгэн санал хүндрэл тавьчихсан уу? Багийн зас даргатай. Зүрхтэр юмсыг хэлжлээлэл болж байна шүүгээр. Одоо ажиллахгүй байна гэхэл. Одоо та нар хаанаас авч? Энэ өртлөөс авчихсан шүү дээ. Манай төд эндээс ирээд энэс авчлаа амар шүү дээ. Ажил бол амар л байна өөр хэрэг нэ. Ажилтгал атгаа. Ер нь оршны багцлын ер нь хэрэг. Энэ хэрэг нэ. Бас энэ нот энэ болонгоор хүмүүс яаж явах жишээтэй чинь. Тэгээ үнсэн цааталт насгцсан байх жишээтэй. Яг тэгнэ талаар л тийм. Ажиллаж авах хүсэний энийг өрн цэвэрлсэн үү? Тэнгөө байх уу? Юу лээ?
Хутаг ирсэн хаяал нэг ажилт юм дөө. Нэг залуулаа ажиллалт юм л шүү дээ. Цансараас хойш ирсэн. Нэг хоёр удаа л очсон. Улан усмын хэмжээнд өнөөдрийн байдлаар 268 хутаг зөвшөөрөл авч үйл ажиллагаа явуулж байна. Үүний 36 нь унтны усаар иргэдэд үйлчилж байгаа бөгөөд үлдсэн усалгааны зориултаар ашигладаг байна. Улан усмын засгийн тамгийн газраас жилд нэг удаа усны тоолыг явуулж шалгалтаар явуулдаг гэж байна. Хуучин усны тухай хуулиар хутгийн цоног өрөмтх асуудлыг сумын засаг дарга зөвшөөрөл олгодог байсан бол шинчилсэн хуулиар аймгийн байгаль орчны газар олгодог болсон бөгөөд иргэд ихэвчлэн хутаг гаргасныхаа дараа зөвшөөрөл авахар ханддаг гэж байна. За тэгэхээр улан усмын хэмжээнд одоо үндний усны асуудал бас нэг хүмүүсийн санаа зовсон асуудал болж байгаа юм л да. Одоо яг ямар арга хэмжээ авч ажилтдаг вэ? Жил болгоноодоо л гүний хөдөг ашиглах иргэн аж ахуйн байгууллагыг их хэмжээр нэмгэж байгаа. Байгаль орчны газраас олон усны югын цоног өрөмтөх зөвшөөрлийн болгож байгаа. Үүний дагуу л хоног 50 шоомитраас доошоо бол хэрэглээтэй байгууллага аж ахуйн иргэн нь бол манаатай ирж ус ашиглах гэрээ байгуулах ёстой. Түүнээс дээшээ хэмжээр ашиглаж байгаа байгаль орчны газар үе сав газараар газраар дүмэлт хийлгээд байгаль орчны газар бол зөвшөөрлөг олгодог юм хууль эмзэлтэй. За яг энэ дэж мэрэглийн хэлтийн газраас бол яг энэ ус цоног өрөмдөд лабораторийн шинжилгээ авах хэрэгтэй. Усны чанар найрлагад нь. Энэ дагуу л одоо яг иргэн аж ахуй нэг байгуулга иргэн аж ахуй нэг бол яг энэ шаардлага бол биелүүлж өгөхгүй байгаа. Уг яг хуулийн дээр болохоор бол иргэн өөрсдөө санаачлахаар ирээд шууд нөтх юугаа усныхаа чанарын найрлагад бол лабораторийн шинжилгээ хийх хэрэгтэй. Яг одоо 14 оны жилийн байдлаар нийт 36 хотод бол лабораторийн шинжилгээ хийлгсэн байгаа. Бусдуд нь бол хийгээгүй. Улаангийн хэмжээнд бол 268 хотгаас бол ихэнх нь одоо 36-аас бусд нь бол одоо юу газар тариалан жимс жимсний нөгөө төмс төмсний нөгөө услах зориултээр бол ашиглаж байгаа. 36 хотг л яг үндний зориултээр бол ус ашиглах ашиглаж иргэд бол өвчилж байна. Иргэд бас ингээд юу хутаг барьсныхаа дараа бас зөвшөөрөл авах тохиолдол байна. За иймэрхүү бол асуудал гарч байгаа. Яг л энэ асуудал нь болохоор өөрсдийнхээ талбай дээр очиад хутаг гаргуулдаг. Өөрөөр хэлбэл одоо амралтын аялын бус цагаар тэгэд дараа нь бол хойноос нь одоо зөвшөөрөл авах асуудал бол гарч байгаа зүйл бол байгаа. Энд бол манайх бол 14 оноос хойш бол энэ үйл ажиллагаанд бол нэлээд хүндэлт тавьж ажиллаж байгаа. Энэ үйл ажиллагаа бол багасч байгаа гэж үзэж байгаа. Ямар арга хэмжээ? Цоног өрөмтөгт нь бол ердөө шууд тэр хуулийн дагуу байгаль орчны газраас зөвшөөрөл авсан юмсэндээ гарга гэдэг асуудлын манай энэ гүн өргөн хутга гаргаж байгаа хуйр аж ахуйн нэг байгууллага. Энэ аж ахуйн нэг байгууллагад бол алуус шин шаардлага нэгсэн өгч ажиллаж байгаа. Харин Чандунс компаниас энэ талаар тодруулахад салин хөлснөөс хамаарад ажиллах хүн олддоггүй гэх тайлбарыг хийсэн юм. Өнгөрсөн даваа гарагт тус хутгийг хэвийн ажиллах талаар үүрэг чиглэл өгсөн хэдий ч өнөөдрийн байдлаар ажиллахгүй хэвээр байгаа юм аа. Тэр манай телевизээс болж байгаа нөхөшгүй нэвтрүүлгээр дамжуулаад бас ус плазаанд иргэдэх хутга ажиллахгүй байна. Бас орчин тойрны бохир өнгөс иргэдээс санал хүсэл өмдлэрсэн юм аа. Тэр яг энэ дээр хяналт тавьж ажиллах уу цааш та. Тэр хутаг өгөн юу яасан? Нөгөө өнгөрсөн зүг гудамж төслийн хүрээнд тэр хутгийн яг тэр байсан байрлал нь бол тэр замын зоонд ороод цаашаа жоохон нүүлгэн зайлуулж барьсан байж байгаа. Шинээр барьсан хутаг. Өгөн одоо орлог сайтай хутаг. Загвар туй талд нь одоо хуян хутаг байж байгаа. Тэгээд орлог багтай гэдээ бас бид нар бас тэр хорооноос ч авсан, өөр хорооноос ч авсан хүмүүс авчраа тавьдаг. Нэг сар ажиллана, хоёр сар ажиллана, урлаг байхгүй байна. Би одоо өдрийн 10,000 төгрөнгө төлө 20,000 төлө ингэж удаад колледж зар зогсомооргүй байна гэж орхичдаг. Тэгээ одоо бид нар өнгөрсөн жил ярьж байгаа, сая ярьж байгаа бас өөрсдийнхээ компани ажилтнаас одоо тэнд хүн тавиад аялуулж байна. Нэг хүн тавиад аялуулж байгаа тэр өнгөрсөн 7 хоногт бид нар тэ нөхөрт бас нэлээд одоо цагийн хуваарийнхад байгаа аялуулаа наадах гэдэг хэлсэн. Тэгээд одоо урчин тойрон тэр хорооллын одоо ихэнд байдаг учраас бас тийм богцолтой байж болон тэр тийм учраас тэр орчин тойрныхаа хувийг цэвэрлэх одоо бид нар ингээд 3 сарын дундаас эхлээд тэр хөдөө улсынхаа нүүрс хог төлөө орчин тойрны хувийн ач цэвэрлэл зайлуулдаг юм. А өдөр болгон тэр орчныхаа хогоо одоо цэвэрлэж явах талаар бас тэр хөдөгнө ус олгоч хүний өөрөө мэдж байгаа. Тэгэхээр бид нар бас тэрийг одоо явж үзэж шалгаж тэр орчныхаа хогийн цэвэрлэлийг нэгдүгээр хоёрдугаарт нь бас цагийн хуваарийнхын дагуу одоо бид нар зогсож одоо бас хөрөнд улам бол гайгуулах гэж байна. Бас цагийн хуваарийнхын дагуу шахаж аялуулъя. Тэгээд цагтаа ингээд хуваарийн дагуу аялуулахаар хүн ирдэггүй байгаль юм л да. Тэр өдөр чинь одоо зогсоол нэг 5,000 төгрөг болох шээтэй.
2000 төгрөг болох шийдэл байдаг. Тэгээд сард нэг өнгөрсөн сард ихтэл нэг 10,000 төгрөг тушаасан байл манай байгууллагад. Тэгэхээр цаана тэр хүн нэг 20,000 төгрөг, 30,000 төгрөг оруулж ийнэ гэх тийм л юм байхгүй. Тэгээд яг хөтөлбөр тэр хүдгаас нэг хүн нэг айл ус авч байгаа ч гэсэн хоёр айл ус авч байгаа гэж байгаа ч гэсэн тэр төрүүдгээ манай хөтөлбөр байнгын нээлттэй явах хэвэл тэгэхээр тэр бас цагийн хуваарийн дугаар аялахгүй бас тийм байгаа байх. Тэр хүн бид тэр одоо энэ хутгуул сангийн нөхдөд уулзахаар уулзалтаар бид энэ талаар бас ярина. Манай арилд байгаа хутгуунд ажиллахгүй юм гэсэн бас эргэтэс байн гомдол ирдэгтэй. Тэгэхээр яг танах жилд ч юм уу сард ч юм уу хэдүүдэ шалгалт хийж өгдөг. Бид нар энэ хутг уулсан сан төрөөсөн гэрээтэй халуус гэр хороолтой хутгуудэр бол хариуцсан инженер байж байгаа бас. Тэр инженер байна бас ингээд эвдрэл гэмтэл гарч ийнүүд өтгөлийн өмрөө нэгдэг бол 7 хоног болгон байнга явж ирж байгаа. За тэр аялахгүй байгаа хөдгөө бол тодорхой одоо тоочны яг тэр хөдөгнөө тэр хөдөг гэж хэлэхгүй бол олон хөдгүүд байгаа учраас бас аль нь манай хөдөг аялаад байгаа юм аль нь хувийн хөдөг аялахгүй болоод байгаа юм аялж байгаа хөдөг нь бас ялгах салгаж тэгэд иргэд маань бас яг тэр хорооны тэр хөдөгнөө тэр хөдөг гэж одоо манай хөдгүүд бол нугаа мөртөө байгаа. Тэгэхээр тэр хөдгүүдийнх бас нэр усын санг хэлж тоочны хэлэхгүй бол тийм ээ. Тэр багийн одоо харьяаны нэг хувь иргэний хөдөг байдаг ч юм уу аль нь ч хувь дээр бас самитахгүй байна. Тийм учраас яг Тоочны хэдэн газрууд манайд байгаа учраас яг тэр хөдөлгөхөөр чинь нэг ойлгомжтой бол. Тэмцээс иргэд маань бас хөдөлгөөдөө бас яг сайн таньж мэддэг байх хэрэгтэй. Нэг тул хоёрдугаарт нэг энэ ажиллахгүй байна. Ажиллахгүй байгаа бол тэр даруйд нь бас манай заавал одоо телевизэр хийх юм биш. Манай компани 7045 27 ноёлтой гэдэг нээлт утас байгаа. Тэр утсаар байнгын мэдгч болно бас. Энэ асуудал тус байгууллагаар дахин анхаарал хандуулж нухацтай хандхан зүйтэй болтуу. Мөн орчны хог хаягдлыг анхаарлаа нэг төрөнд хандуулах шаардлагатай байна. Уран дулаан цай гэрч хөрсний бохирдлоос үүдэн халдвар төвчин үүсдэг. Тэгвэл тус хутаг хэвийн ажиллаулаа гэхэд орчны цэвэр байлгах тал дээр хариуцж байгаа байгууллага нь анхаарал хандуулах шаардлагатай байна. Улаангийн политехник коллежийн суралцагчдын оюутны тэтгэлгийн 70,000 төгрөг онгарсанаас хойш буугаагүй байна гэсэн мэдээлэлд байгаа бид бүхэн мэдээлэл өгтлээ. Оюутны 70,000 төгрөгийн тэтгэлгийг улирлаар өгөх шийдвэрийг хөдөлмөрийн яамнаас гаргасан гэж байна. Энэ талаарх дэлгэнгүй мэдээлэлд анхаарал хандуулна. Манай лигийн болжиныг өшгөө нэвтрүүлэхт улаангийн политехник коллеж суралцдаг хүүхдүүдийн эцэгчүүд оюутны тэтгэлгийн 70,000 төгрөг олгогдохгүй байна гэсэн гомдлыг ирүүлсэн юм а. Энэ талаар улаангийн политехник коллежийн холбогдох мэрэгчлэнүүдээс тодруулахад хөдөлмөрийн яамнаас оюутны 70,000 төгрөгийн тэтгэлгийг улирлаар өгөх шийдвэрийг гаргасан гэх мэдээлэл өгөв. 2014 улаан политехник коллеж суралцдаг 1372 суралцагч тэтгэлэг авч байсан бол одоо 971 суралцагч авах юм байна. За 2014 онд бол 1100 хөвгт тэтгэлэг авчихсан юм а. Тэгэд энэ үед бол зур сар сард нөгөөд ингээ явдаг байсан. А юуны хувьд бол 15 он гараад энэ юу өгдөг баг. Энэ тэтгэлэг өгдөг байгаа. Энэ яамнаас бол өдрийн яамнаас энэ сурагчийн тэтгэлгийг 3 сараар өгөхөөр шийдвэр гараад тэгээд энэ дээр бол одоо 3 сарын нэхэр 1 2 3 дугаар сарын тэтгэлгийг бөөнд нөх. А ийм юм бас. За 2014-ний хувьд бол бүх одоо тэтгэл авах хөстө хөөгтүүд нь бүрэн өгдсөн байгаа. Сар сардаа өгөөл ингээл явж ясан. Харин 15 онод 1 2 сарын хөөгдөөгөө 3 сар дээр бол бүгдээр хамт өгдөнгө гэж л ойлгох. Одоохондоо бол ийм л шийдвэр яваас ирсэн байж гэн. 3 сарын одоо сүүлэр бүгд өгд 3 сарын мөнгө бөөнд өгдөг баха. За тэр нь одоо манай сургуулийн хөлөгдөлтөөс ийм асуудал тавьж байгаа боловс хүмүүсийн өөрсдийн зүйлүүдлээ илэрхийлж байгаа зүйлс талхлаа хандж байна. А тэгэхдээ альва нэг асуудлыг тавихтаа бол бас манай сургуулийн өдөрлөг за багш нар сургуулийн алба за барууд 3 алба байгаа захиргааж хаал бол нийтэд харилцаалуу гэдэг энэ албуудаар дамжуулаад одоо ингээд тавьж байгаа бид нар бас асуудлыг дордоор нь газар дээр шийдээд яриад хэлээд өгөөд байх юм боломжтой. Тэгэхээр зэрэг бас нэг цаг заваа нэг алард тал ингээд яваад байх юм бас тохиромжгүй модал гэж бодож байна. Тус сургууль суралцагчдаас тэтгэлэг хизээ буух талаар мэдээлэлтэй хэсгийг асуухад мэдэх оюутан байсангүй. Сургуулийнхаа удирдлага болоод ангийн багш нараас зарим оюутнууд асуугаагүй байх тохиолдол олон байсан юм. Тухайн сургууль суралцагч оюутнууд эхлээд энэхүү мэдээллийг холбогдох хүмүүсээс тодруулсан байх хэрэгтэй маа. Одоо 70,000 төгрөг оюутны 70,000 төгрөг 3 бүхлэт 3 сар орсонгүй шүү дээ. Өмнөх онд ер нь яг яаж ууж авчихсан? Өмнөх онд бол яг сар сарынхын тухайн үед нь яг сарын сүүлчээр бууж гисэн.
Тэгээ одоо бол бүр сарын сүүлс мөлтөр бох 2-3 сар бүр багтаа буугаагүй. Ойтын 70 мөндөр өгөөгүй байгаа. Ямар нэг удирдлагаас орж асуусан? Ер нь удирдлагын удирдлагаас ер нь орж асууж. Багш нар болохоор тэгээд ойтын 70 мөндөргөө орох байхад багш нар ер нь цалин мэлэн бол ороод идэх юм шиг үлээ тэгээд ойтын 70 мөндөргөө ордог юм шиг үлээ шүү дээ. Оруулахгүй 2-3 сар ороогүй тэгээд. Одоо хизээгээр буух сүрэг юм. Ёстой мэтгэл сүрэг ажиг ер нь гарахгүй байгаа шүү дээ. Буугаагаа шүү дээ. Багш нар чи юу гэж тайлбарлаж байна? Багш нар энэ сараас буунал гэсэн шүү дээ. Манай ангийн багш. Энэ зэрэг удирдлагуудаас янз бүрийн мэдээлэл авчихсан. Үгүй. Ирээгүй. Ер нь өртлийн 2014 оны 70 мянга яаж авсан? Ер сар болгонд өгч чадчихсан. Тий, сар болгонд өгч чадсан. Ер нь өвчтэй чөлөөтэй талсан гэд бас мөнгө төр хасчихсан шүү дээ, тийм ээ. Тэр хідэн өр хасчихсан. Тэгэл тассан цагаас шалтгаалал өвчтэй өвчтэйхээр хасдаг шүү дээ. Тассан цагаас шалтгаалж хасдаг байсан. Дугаан суралцагч оюутан өвчтэй чөлөөтэй тасалсан ч хамаагүй нэг цаг хичээлдээ суугаагүй байх тохиолдолд 437 төгрөгийг хасаж олгохыг суралцаж байгаа оюутанд мэдж явах нь зүйтэй. Оюутны тэтгэлэг 70,000 төгрөг энэ сарын сүүлээр буух юм байна. Дараагийн мэдээг хүргэе. Хүүхэд гэр бүл хөгжлийн хилцээс 3-р сарын 4-өөс 6-ны өдрүүдэд урлагийн томоохон уралдааны 3 төрлөөр амжилттай зохион байгуулж өндөрлөө. Тэмцээнд 19 сумын 1000 гаруй хүүхэд оролцсон байна. 2 жилд нэг удаа зохион байгуулагдаг урлагийн тэмцээнийг хүүхэд гэр бүл хөгжлийн хилцээс зохион байгууллаа. Тус тэмцээнд уран жиргээ, хүүхдийн ертөнцийн зургийн төрөл, бие бүжигчин болон бүжгийн төрөл, дуулах өв дүүний төрөл, ганг мөрний уянга энтгэ бүжгийн төрлөөр тус тус явагдсан бөгөөд нийт 19 сумын 1000 гаруй хүүхэд багчууд өрсөлдөж АЭС чадраа сорьёрсөлдлөө. Энэхүү тэмцээний хүүхэд багчуудыг урлагийн амьдралд ойртуулах, мартагдсан дүү бүжигч хүлгийг сэргээн өвлүүлэх, ирээдүйн АЭС-лэг дуучдыг тодруулах зорилготой юм байна. Тэмцээний 6-аас 9, 10-аас 13 14-өөс 17 нас хэсэг ангилаар явагдсан бөгөөд тэмцээнд оролцогчд жилээс жилд хүрээгээ тэлж АЭС чадвар нь өссөн нэмэгдэж шүүхэд хүндрэлтэй байсныг шүүгчд хэлж байсан юм а. Монголын хүүхдийн орноос цохон уламжлал болон цохон байгуулж явагддаг уралдаан тэмцээн маань одоо 3-р өдрөө явагдаж байна. Өнөөдөр тэмцээн маань дуулах хөв тэмцээн жилд 2 удаа 2 жилд нэг удаа зохиогддог тэмцээн юм байгаа. Энэ тэмцээнд хөдөө хорон нутаг аймгийн төвийн сургууль цэцэрлэг өргөн хүрээтэй оролцож байна. Сум 17 сум Болонгомын бүх цэцэрлэг сургуулиудын нийт 250 хүүхэд 4 насны ангилалд 4 насны ангилалаар 2 үе шаттайгаар явагдаж байна. Одоо хүүхдийн Монголын хүүхдийн орноос зохион байгуулагдсан тэмцээн маань 4 төрлийн тэмцээн зохиогдсон байгаа. Зохиогдож байгаа. Өвнөөс би бүжгчин болохыг хүсэн ганг мөрний уянгын төвчгийн тэмцээн маань 2 өдөр бодоод өндөрлсөн байгаа. Одоо 6-р өдөр уран чиргээ яруу нарийн тэмцээн маань эхлэн маргааш. Тэгэхээр оролцогчд ер нь хэрэг байх тийм үү? Оролцогчд бол энэ жил бас өргөн цар хүрээтэй. Ер нь бүх сумуудаас цэцэрлэг сургууль ер нь сайн чигт оролцож байна. За энэ тэтгчээр Баян цагаан зам хөвчөт компани баруун хэсгийн шичм хүч төгөл станц, Мөнхин чанар хувцат компани, Титэм худалдааны төв гэргийн дүрэн байгууллага ивэн тэтгэгч оролцлоо. Тус уралдаанд эхний байр эзэлсэн АВС-ийн сурагчид улсын чанартай тэмцээн уралдаанд очиж өрсөлт хэрхийг авсан бөгөөд тэмцээнээс шалгарсан эхний 6 хүүхдийг шагнаан урамшуулсан байна. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр эрт цэргийн баярыг тохиолдуулна. Эрүүл мэндийн газраас цэвэр агаар чөлөө цаг үйл ажиллагааг зохион байгуулсан байна. Энэхүү өдрийн хүрээнд амралтын өдрөөр уулын хахира төрийн бус хайгуулгатай хамтран цэвэр агаарт нэг өдрийг өнгөрүүлсэн байна. Тэмдэглэлт өдрүүдийн хүрээнд эрүүл мэндийн газраас ажилчдаа идэвхтэй хөдөлгөөнөөр хичээллэх чөлөө цагийг хөгжилд өнгөрөх зорилгоор олон талт арга хэмжээг зохион байгуулахар болсон байна. Энэ арга хэмжээний хүрээнд цэвэр агаар чөлөө цаг үйл ажиллагааг өнгөрсөн амралтын өдрүүдэд явууллаа. Тус арга хэмжээг уулын хархира төрийн бус байгуулгатай хамтран явуулсан бөгөөд Чанбан өдр рүү үүргэвчтэй аялан уулын өргөл булаацалд нь нар байгаль дэлхийгээс энергирч байгаль нар дэлхийгээс энерги ирч хүч авсан байна. Эрүүл мэндийн газраас энэ Монгол улсын засгийн газрын 2001 оны 224-р тогтоолын дагуу тэмдэглэлт өдрүүдийг одоо жилийн хугацаанд тэмдэглэх хөстө. Энэний хүрээнд бол сая энэ 3 сарын 9 бол олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр, 3 сарын 18 бол эрт цэргийн баярын өдөр. Ингээд 3 сарда ерөнхийдөө бол
эрчүүдийн эрүүл мэндийг дэмжиж, эрчүүдэд хайрлаа гэсэн юм уриата арга хэмжээг зохион байгуулж байгаа. Энэ арга хэмжээг бол эрүүл мэндийн газар бол зөвхөн баяр ёслол гэдэг талаасаа бус бусад уралдаан тэмцээн хамтын ажиллагааг бэхжүүлэх чиглэлээр бусад салбаруудын оролцоотой ажиллах ийм ажлуудыг зохион байгуулж байна. Энийн нэг нь бол энэ өнгөрсөн хагасаа өдөр бол Чандам улаа ууланд энэ Хархиран зүрэг гүйлтийн төрийн бус байгууллагатай хамтарч явган аялал уралдаан цасны суумаа бусад бүхэй тэмцээн гэсэн нэг өдөр ийм үйл ажиллагааг бол зохион байгуулсан байгаа. Цаашдаа бид бол эрс зэргийн баярыг өгтөж Тарайзан суманд бол нэг өдөр өөргөвчтэй явган аялал хийж тэр аяллаахаа хүрээнд бол Тарайзан сумдаар бол нэг өдөр эрүүл мэнд бидний эрүүл мэнд бидний үнэт баялаг гэсэн нэг өдрийн арга хэмжээг зохион байгуулахар төлөвлөж байна. Энэ үндсэн ажлын хүрээнд бол эрчүүдийн эрүүл мэндийг дэмжих чиглэлээр уралдаан тэмцээн, эрчүүдийн эрүүл мэндэд тулгунтж байгаа асуудлаар хилэлцүүлэг ярилцлага, тэгээд эрчүүдийн эрүүл мэндийн урдсан сэргийлэх үзлэг, шинжилгээ, иймэрхүү үйл ажиллагаануудыг зохион байгуулахар бид ажиллаа төлөвлөд ажиллаж байна. Манай сая өнгөрсөн баярын үйл ажиллагаа Чандам улаа ууланд явган аялал бол тэр төрийн бас байгууллагатай хамтарч ажиллахад бол 40 гаруй хүн оролцсон. Манай байгууллагын ажилчид бүрэн бүрэлдэхүүнээрээ тэгээд оролцсон үндсэн онцлог нь бол байгууллага дотроо 5 хэсэг болж баг болоод баг үр тодорхой хэмжээний үрээ дэвшүүл тодорхой хэмжээний эрүүл мэнд байх ер нь бидний үнэт баялагийг эрүүл мэндэ хамгаалахад хүмүүр яаж ажиллах ёстой вэ, яаж амьдрах ёстой вэ, чөлөө цагаа яаж өнгөрүүлэх ёстой вэ, өөрсдийнхөө эрүүл мэндийн төлөө санаа тавьдаг, өөрсдийнхөө эрүүл мэндийн төлөө анхаарлаа хандуулдаг хүн бүхэн өглөөнөөс орой хүртэл 24 цагийн үйл ажиллагаанд хүний эрүүл мэндэд ер нь юу нэг ашигтай вэ, эрүүл мэндийн эрүүл амьдрах нөхцөлийг бүрдүүлэхэд иргэн хүн өөрөө юугаа санаачлах вэ гэдэг асуудлыг л гол анхаарлаа хандуулж нэг өдөр одоо яг нь цэвэр агаар цэнгэг юмд бол ажиллаж тэгээ уулын оргил булаас тэмцээнд бол манай залуучуудын баг бол идэвхтэ оролцсон байгаа. Ингээд тэмцээн тус үрдэ байр илүүлж тодорхой хэмжээнд урамшуулл өгсөн байгаа. Цаашид эрүүл мэндийн газраас тэмдэглэлт өдрийн хүрээнд олон байгууллагуудын ажилчдын дунд чөлөө цаг өнгөрөх эрүүл идэвхтэ хөдөлгөөнд хамруулах ажлуудыг зохион байгуулах юм байна. Өрн дулаан цаг альчиж малчтын хотод малын шинхэн төлийн дуу цагнаж эхэллээ. Манай телевизийн сурвалжлах баг сагс сумд ажиллаад ирлээ. Энэ жил хавар жил сайхан төл 9 мэд боожж байгаа гэсэн мэдээлэлээр мэдээллийн хөтөлбөр өргөж илж байна. Манай гол баялаг мал сүрэг сүүлийн жилүүдэд мал сүрэгөөс ч Монгол төмний магнат хийж байна. Мал өсөөдрөхээр бэлчээр тахаллаа, малын чанар муудлаа гэж шүүмжил чигтэлсгөөсөн мах магна үйлчгүй өнөө үед мал өсч буйд баярлахгүй хэм байх лээ. Өнгөрөгч морь жил өнтөө сайхан өвлөллөө, өнөө хавар өөл харахгүй налаа гадл нэг сайхан байгаа. Тэнгэр ханга өршөөж хаврын нэхэн сар шувтарч дунд сар үргэлжлэн буй мөчид малчны хотод төлийн дуу цагн нь мал ид төлөж эхсэн байна. Одоо нийт төллөх их малын 10 гаруй хувь нь төлөж их төлийн гарцгүй хаврын налгар өдрүүд үргэлжилсээр байна. Малтайгаа хахад Монгол хүн баян гэж сатглан мөр бүт явна. Гисэн сүүлийн жилүүдэд залуус малаас хөндөрч хот руу амьдрал ирж хайх болсон. Төвийг бараад сайхан амьдралгийн Монголын баялаг мал аж ахуй гэдгийг зарим залуус ойлгохгүй байгаа харамсалтай. Манай сөржлөх байг сагс сумд ажиллахдаа нэгэн залуугийн бодлоос хуваалцсан байна. Малын жилүү хэр байна да энэ. Ой сайхан төлж гинэ мал. Энэ үйл цас зүдгөө их сайхан цас бахта дулааны үйл болсноо бүгд юм ал ер нь их сайхан тарга хүч сайтай ер нь гаагүй гарсан байна энэ жил. Би ингээ 3 сарын 2 сарын 25-6-аар гарч ирээд малаа ялгаж аваад энд уршаад үйлжүүлээд одоо энэ Батмөнгин гэдэг айлын хаврын давч ирээд ялгаж авч ирээд төлөвлөж байна. Ямаа нэг 40 гараа төлөвчсөн байна. Хойно 30-аад хон төлж өмнө. Төлмөнд энэ жилийн хурган нэшгэх чадалтай сайн сайхан төл байна. Том том төлөд гарч ийнэ. Ихэр олон гарч ийнэ. Өнө ганц л яман ихэрлээ. Цаанууда ихэр алгалаа байна. Удаа дайрнаа. Нэг 90 гаруй яман төрдөг. Нэг 60-аад хон төрдөг. Тэгээд одоо тэрнээс хон нэг талдаа норж өмнө, яманч нэг талдаа норж өмнө. Тийм л юутай байна. Төлтэй байна. Би ер нь энэ залуу хүмүүс тандж та юу хэлмээр байна? Одоо харин мала мал гэж хэлмээр байна. Энэ удаагийн залуучд болж юм их улаан ум сагал урахт үртээ. Тэгтэл төөрөл зүтгэж байна. Ер нь ягаад тэгт юм өгөн мал мал бол ам тустаа гэж одоо мал мал чинь их сайн л байна гэж бодож байна би. Тий. Би өөрөө бас улаан умд ажилта амралтаар амралтын 20 хоногт одоо ингэ гарч ирээд малын төлөвлүүлээд тэг төлөвлөлчөөд одоо дахиад нэг айлдаг л одоо төлөн том болгож авч гэл урддаг санаатал дүүсэж байна. Малыг
чанарчлах гэдэг энэ талаа таны бодол. Цөөлөө чанарчлуулаа тийм ээ. Тэгээ ер нь тоо толгоноороос биш чанартай малын араас л явах хэрэгтэй. Бид бас улан омд байдгүн айлд өгнө малын ер нь нэг 300 400-аас илүү лдэг. Амиг номертэйгэл бас хэд гурваар нь амьдралдаа тааруулж зохицуулаад идэж уугаал бас худалч барайл. Тал ер нь нэг 350-аас доошаал мал амл байлга тогтмол энэ тоо толгоод барьдаг. Эхэн хүнд үзвчтэй энэс ингээд үцхэд манай залуучууд ялангуяа залуучууд хандж хэлэхэд бас эргээд маламаллах, малруугаа гарах ийм сэтгэлгээ ер нь байхын зүйтэй гэж одоо хөдөлгч миний хувьд бодож байна. Ер нь мал маллахад ам тосно гэсэн их сайхан эртний өвгдөөч сургаал байдаг. За энэний үднээс үтсэн ингээд одоо маламаллаж адгуулж энэ буянт мал сүргэн ингэж маллаж адгуулж байгаа. А тэрний төлөө зүтгэж тэрний төлөө мөнгөө зарж ингэж яваа залууд малчин энэ биштэй бас үзэгчдийнхээ өмнөөс талархлаа дэвшүүлмээр байна. Энэ хашагаар дүүрэн эргэсэрх шагаар дүүрэн хань хорох бүгд ингээд одоо энэ малчин хүнийхээ бодоход бас сэтгэл их таатай байна. Монгол ус хөгжиж байна, хотчж байна. Тэглээгээд хүмүүрийн амьдрал дээшин дэвжиж байгаа нь юу л. Залуус чаддгаа хийж амьдрах хэрэгтэй бүгд л ихтэй сургууль сурлаа, диплом өмчлөө гэд мэдлгүй малчтаас дор амьдарч байгаа нь олон байгаа нууц юм аа. Хэсэгт нэрклан сурталчилгын дараа ABC News мэдээллийн хөтөлбөрийн үгшлийг хүлээвч усно.